зүүн аймагуудад ажиллаж засгийн газрын үйл ажиллагааны чиглэлийн талаар иргэдэд мэдээлэл өглөө. Иргэдийн зүгээс төрийн албыг улс төржилтөөс ангид байлгаж баялаг бүтээгчдийг дэмжсэн бодлогыг хэрэгжүүлж хамгийн гол нь хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаагаа иргэдэд ил тодор тайлагнаж байхыг засгийн газрын гишүүдээ сүслээ. Өнгөрсөн 6 сарын сүүлд Монгол Улсын Их Хурлын нэгжид сонгууль явагдсан. Шинээр байгуулагдсан засгийн газар газар шороогоо ухаж шуургадаг өсдөг баялгаа төлхөө ашиглаж хөдөө аж ахуйг дэмжсэн бодлогыг эрчимтэй хэрэгжүүлэх хэрэгтэй гэсэн саналыг иргэд гаргаж байлаа. Төрийн худалдаа авалтаар баялаг бүтээгчдэд дэмжинэ гэсэн бодлогыг өмнөх засгийн газрын үед гаргасан ч үүнийг хэрхэн хэрэгжүүлэхийг тодорхой заагаагүй учраас хэрэгжилгүй өнөөдрийг хүрсэнд шүүмжлэлтэй хандж байсан юм а. Тэр хэрэгжүүлэгч агентлагууд, тохируулагч агентлагуудын дарга нарын гэрээн дээр нь онцгой анхаарч бизнес эрхлэгчдэд дэмжиж төрийн худалдаа авалтаа хийгээд эхлэх юм бол үрдөнгийн гэрээнд нь тодорхой хэмжээний заалт оруулаад явчих юм бол энэ дэмжлэг болоод явчихна. Одоо миний бэр албаны дарган дээр ажиллаж байсан мандах гэж эмхтэйг ачсан намын хүнтэй найз гээд халтчих шин. Тэр хүн өр төлбөртэй байгаа шин. Яагаад ажилгүйдлийн тоо нэгээр нэмэгдлээ шин. Тэгээ ажилгүй байсан хүнийг ажилд нь оронд нь авчлаа шин. Ингэж болох уу? Хөлгийн сайхан их нутгийн өрийн тал өвчүүг нь хатаж амьдрах уу? Өвгдөөсөө заяасан тэр ёсломжлаараа хүнд байдлаас гарах уу гэдгийг та хүн ухаанаар ярьж байна. Энийг шийдэх хэрэгтэй байна. Тэгээ та хүн амжилт хүсье. Эдийн засгийн хямралд өртөж төрийн данс нь мөнгөгүй улаасан засгийн газар хүлээн авсан бодлогын алдаа салбар бүрт гарсан. Үүнийг засан зарим төрийн дэд албан тушаалтнууд дарга нарын тансаглал хэрэгс хитэрсэн энэ бүгдийг цэгцэнд нь оруулах бодлогыг засгийн газар хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа гэдгийг засгийн газрын гишүүд хэлж байла. Юу дүү хэлсэн, юу буруу хэлсэн дээ би одоо албан ил тод үнэн байдлаар нь хэлж байгаа. Бидний хэмжээний үйлчлэлтэй яагаад энэ үршүрийн дэндээ сарж ирсэн, хэн энэ үрийг тавьсан гэдэг олон асуултууд байгаа шүү дээ. Иргэдийн үйлдвэрийн орлогч гэд сарын хүн сайд хэлүүлээ 10,000 евро гэж 25,000 евро. Тэгээ ийм учраас бол энийг мэлэлж яах нь тэгсчрэмд нь оруулах гэсэн санаачлаг оруулаад бидний тэр санаачлаг одоо сөрөг сусалгаанд өгдөөд ингээд урагшаа явуулж байгаа. Тэр өнгөрсөн 6 сарын сүүл Монгол Засгийн газрын гишүүд Сүхбаатарын аймгийн төвөөс гарч Дарган Халзан сумын иргэд хөдөлмөрчдөд уулзсан. Уулзалтын үеэр малчтын хүүхдүүд ихэнх нь хотод сургууль сурч дээд мэрэгжил эзэмшгээр хошуурч байгаа. Энэ нь нөгөө талаар малчтын залгамж халаа алдагдж мал маллах хөнгүү болж байгааг иргэд хэлж байна юм аа. Залуу малчтыг бэлтгэх болго насны ишиг тэтгэврийн нэмэлт мөнгө олгуур болон боловсролын тогтолцооны шинжилэл төрийн албаны хариуцлагыг чангатгах гээд олон сэдвэр засгийн газрын гишүүд иргэдэд мэдээлэл өгч байна. Мөн улс их хурлын намрын чуулганаар хямралаас гарах төлөвлөгөөг хилэлцэн батлуулж үүнийг засгийн газар нэн дарыг хэрэгжүүлнэ гэдгийг ч дуулгаж байсан юм а. Одоо үйл явдлыг товчхон мэдээлье. Монгол Улсын хурлын дарга Мие Гомбын энхүүд өнөөдөр бүгд найрамд Турк улсаас Монгол Улс руугаа онц бөгөөд бүрэн эрхтэлчин сайд Карагозик нутгуцулсантай холбогдуулан хүлээн авч уулзлаа. Хоёр талын эдийн засаг хөрөнгө оруулалтын хамтын ажиллагаа хэрэгжүүлж нөөц уламжийг ашиглахын чухал болохыг Улсын хурлын дарга дурдаад буцалтгүй тусламжийн хүрээнд ТИКА-та хамтран Монголын эдийн засагт аж холбогдол өгөх томоохон төслүүдийг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх сонирхолтой байгаагаа илэрхийлсэн юм. Мөн Улсын хурлын дарга өнөөдөр Япон улсаас Монгол улсаас угаа онц өгөөд бүрэн эрхтэлчин сай Шимүзу хүлээн авч уулзлаа. Монгол улсын засан газрын тэргүүн гадаад улс оронд хийх анхны ажиллаа Япон улсаас эхлэхээр шийдвэрсэн Монгол улс Япон улстай харилцах асуудалд өндөр ач холбогдол өгч байгаагийн илэрлэл гэдгийг улсын хурлын дарга онцолж Монгол улсын засан газар олон улсын валютын сангийн хамтын ажиллагаа улааны цахилгаан станц 5 төслийн талаар болон цаг үеийн бусад асуудлаар ярилцаж